Та өглөөний мэнд өдөр бүр эзний үгээр үйлчлээ эхлүүлцгээе. Бүгдээрээ хамтдаа залбирая. Эзэн бурхан минь тандаа баярлаа. Шинэ өдөр, шинэ өглөөг эхлүүлж хагаад талархаж байна. Эзэн минь өнөөдөр та өөрийн үгийг хайлтаад бид уншаад таны ариун сүнс тайлбарлаж өгөх болтугай бид ойлгоод бас амьдралдаа хэрэгжүүлэхэд та туслаараа Иесусийн нэрээр залбирч байна. Амен. Та бид нар өнөөдөр Яхам номны 1-р бүлгийн 6-р эшлэлээс 13-р эшлэл хүртэл уншицгаая. Бурханаас илгээгдсэн Яхан гихч хүн байжээ. Тэрээр мөнөх гэрлийг гэрчлэх гэрчлэлийн төлөө ирсэн нь түүгээр дамжин бүгд итгэхийн тулд байлаа. Тэрээр өнөөх гэрэл байсангүй. Харин тэрхүү гэрлийн тухай гэрчлэхээр иржээ. ертөнцид ирж хүн бүрийг гэрүүлдэг жинхэнэ гэрэл байв. Тэрээр ертөнцид байсан ертөнц нь түүгээр буу болсон атла ертөнц түүнийгээ эс тань уу. Тэр өөрийнхөндөө ирсэн боловч өөрийнх нь түүнийг эс хүлээн авчээ. Харин өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрэнд итгэгчдэд тэрээр бурхны хүүхэд болох эрхийг өглөө. Тэд цусаар биш, мах бодын хүслэрч биш, хүний хүслэрч биш, харин бурхнаар төрөгсөд хүлээ. За энд бурхнаас илгээгдсэн Яохан гэж нэг хүн байжээ гэж бичсэн ба. Энэ Яохан өөрийнхөө хүслээр биш, харин бурхнаар төрсөн, бас бурхнаар илгээгдсэн ийм хүн байсан байна. За Яохан зөвхөн Есүсийн тухай гэрчлэхээр энэ дэлхийд ирсэн. Тэр хүмүүсийг гмийн төлөө гимшлийн баптизмыг, усан баптизмыг хүмүүс тунхаглахаар ирсэн байна. Тэр эзний замыг бас засгаар ирсэн гэж Исаи номдэр бичигдсэн байдаг. Тэгэхээр Яохан өөрийнхөө хүслээр ирсэн биш, харин бурхнаар илгээгдэж бурхны тухай ярихаар ирсэн ийм хувь тавилантай хүн байжээ. Харин өнөөдөр таа ч гэсэн Иесус Христийг зүрхэндээ хүлээн эзэн гэж хүлээн аваад түүнд итгэсэн бурхны хүүхэд болсон нэгэн бол таа ч гэсэн бурхнаар илгээгдсэн тийм нэгэн байх үүрэгтэй баха. Тэгэд Яохан гэрлийн тухай гэрчлэхээр ирсэн гэж энд бичсэн байна. Тэгэд энэ ертөнцид ирж хүн бүрийг гэгэрүүлдэг жинхэнэ гэрэл байв. Тэрээр ертөнцид байсан ба ертөнц түүгээр буу болсон атла ертөнц түүнийг эс таниуга гэж. Есүс Христ энэ дэлхийд гэрэл болон ирсэн. Тэр хүн болж ирсэн. Жинхэнэ бодтойгоор энэ дэлхийн ертөнцийг бүгдийг бүтээсэн бүтээгч хүний дүрээр ирэхэд нь хүмүүс түүнийг таниагуу тухай энд бичсэн байна. Харин үүнийг гэрчлэхээр Яохан ирсэн юм а. Харин өөрийг нь хүлээн авсан болгонд нэрэнд итгэгчдэд тэрээр бурхны хүүхэд болох эрхийг өглөө гэж хэлсэн байгаа. Энд хоёр зүйлийн тухай хэлж байна. Нэгдүгээр өөрийг нь хүлээн авсан болгонд энэ бол бурхан мөн гэдгийг хүлээн зөвшөөрсөн нэгэн. Бас түүний нэрэнд Есүс Христийн нэрэнд итгэсэн нэгэн бурхны хүүхэд болно гэж энд бичсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр та Иесус Христийн тухай гэрчлэхдээ таны Иесусийн тухай ярьсан хүмүүсийн тухай дахин таныг бодож үзээсэй гэж хүсэж байна. Та Иесусийн тухай ярьсан хүмүүс өнөөдөр авралыг аваад үнэхээр тэр Христ Иесусийн үгээр түүний ариун сүнсээр түүний амиар гэрэлтэн амьдарч байгааг та өөрөө бас мэдэж байгаа. Өнөөдөр ч гэсэн дахин тийм хүмүүсийн төлөө бас дахин үнэхээр Иесус Христийг хүлээж аваад түүнд итгэж мөнхийн зовлонгоос биш харин мөнхийн амьд мөнхийн амьдралтай болох тэр хүмүүсийн төлөө та өнөөдөр дахин залбираасаа гэж хүсэж байна. Тэгээд өнөөдөр та хүмүүст сайн мэдээ яриад Иесусийн тухай ярьж Иесус Христ бол бидний аврагч түүний зүрхэндээ хүлээн зөвшөөрөөд түүний нэрэнд итгэх юм бол бурхны хүүхэд болох тухай та бусдад ярих цаг байх болтойгоо. Өнөөдөр олон хүмүүс тантай уулзсан хүмүүсийн дотор харанхуу гим нүгэл дотор үнэхээр харанхуу мэт амьдарч байгаа тэр хүмүүс та гэрэл гэгээ болох авралын тухай яриараа гэж хүсэж байна. Өнөөдөр таны сайн мэдээний өдөр байх болтойгоо. Эзэн таныг
бас өөрийн ариун сүнсээр удирдан үгээ таны зүрхэн дотроос хүмүүст ярих болтугай. Йоханыг хэлэхэд олон хүмүүс гимшлийн баптизм хүртсэн шиг олон хүмүүс ч гэсэн бас тантай уулзах өдөр байх болно. Хамтдаа залбирцгаая. Эзэн минь өнөөдөр та үгээ өгсөн таны гэрчлэхээр биднийг сонгож бас дуудаж илгээсэнд баярлалаа. Өнөөдөр бид уулзсан хүмүүстээ үнэхээр эзэн таны авралын сайн мэдгийг ярих өдөр болгож өгөөрэй. Бид өнөөдрийн үгийг зүрхэндээ тээгээд өдрийн турш бас сайн мэдээний гэрчлэгч болгож өгөөрэй. Есүсийн нэрээр залбирч байна. Амен. Эзэн өнөөдөр тантай хамт байх болтугай.